Улсын 3 дугаар төв эмнэлгийн харуултын тасагтл гэхэд жилд 1000 орчим хүн харуулж хэвтэн имчилүүлж байна. Үний 30% нь 50-аас доош насны залуучууд байгаа юм. Тархины харуултаар өвдсөн хүмүүсийн 10% нь л бүрэн идэгдэг, харин 90 орчим хувь нь хөдөлмөрийн чадвараа тодорхой хэмжээнд алддаг байна. Тархины харуулт улам залуужиж байгаа нь хорт зуршил, амьдралын буруу үе маягтай холбоотой гэж эмчнэр тайлбарллаа. Эрсэлт хүчин зүйл гэдэгт юу ордог вэ гэхэл зэрэг нэгдүгээрт одоо артерийн даралт их хит өндөр байх орно. За тэгээд таргалалт, хорт зуршлууд ордог. Энэ дотор бол таргалалт. А тэгээд арх тамхины хэрэглээ, давсны хэрэглээ ордог. За ер нь бол манай монголчууд давсыг их хэрэглэдэг. За ер нь одоо давсыг сүүлийн үед одоо 2-4 грамыг л ер нь бол өдөрт хэрглэж явах хэрэгтэй байдаг. Гэтэл одоо манайх бараг 10 грам хүртэлх давс хэрэглэдэг. А ер нь одоо харуултанд өртсөж байгаа хүмүүсүүдийн эрсдэлт хүчин зүйлийн хувь бол өндөр байдаг. Өнгөрсөн жилийн судалгаанаас харахад нийт нас орсон хүмүүсийн 25 орчим хувь нь тархины харуултаас болсон байна. Тархины харуулт богино хугацаанд үхэлт төрөх боломжтой. Зарим тохиолдолд эмнэлгийн тусламж ч авч амжихгүй үе гардгаа гэж эмчнэр анхааруулж байна. Тархины харуултаас урьдчилан сэргийлэхийн тулд даралтаа тогтмол хийх, эмчийн үзлэгт орох шаардлагатай юм байна. 50-аас доош насны хүн гэдэг бол эд залуу хөдөлмөрийн насны хүмүүс байдаг. Эдгээр хүмүүс маань харалтад өртсөний улмаас одоо хөдөлмөрийн чадвараа алдаж амьдралын чанар нь буурж байгаа нь болохоор анхаарал татж байна. Дэлхийд жилд дунджаар 26 сая хүн тархины харуултаас болж хөдөлмөрийн чадвараа алдаж байна. Харин манай улсад жилд дунджаар 10,000 гаруй хүн тархины харуултаар хөдөлмөрийн чадвараа алддаг байна. Тиймээс жил бүрийн энэ өдрийг тархины харуулттай тэмцэх дэлхийн өдөр болгон тэмдэглэжээ.